Сайн уу? Чангу? Үгүй, байхгүй болгоч. Баярлалаа. 7 минут. За өнөөдрийнхөө бичлэгээрээ та бүхэндээ Японд хайртай байдаг 10 шалтгаанаа богнохон хэмжээнд танилцуулъя гэж бодсон. Хоол нь гоё, цэвэрхэн, соёлтой гэдэг ч юм уу. Тиймэрхүү ерөнхий юмнууд л байгаа. Гэхдээ энэ удаагийнх тэрэ илүү одоо детальны хүмүүсийн тэр бүр мэдээд идэггүй юмнуудыг нь оруулъя гэж зорьсон. Нэгдүгээрт нь харилцаа. Ер нь бол Японы дэлгүүр, үйлчилгээний байгууллага, банк, төрийн байгууллага, имлэг гэх ямар ч газар орсон байсан гэсэн хизээч ууралсан эсвэл ярваасан царай харахгүй. Тэд их хөвчлэн маш чангаар Ирашаймасэ буюу тавтай морил гэж мэдэлдэг. Тэгээ баг захын дэлгүүрт ороход Монголын нэг брэнд дэлгүүрт ороод ирсэн юм шиг тиймэрхүү харилцаа үйлчилгээ авч чаддаг. Тэгээ гарахад бол заавал баярлалаа гэж хэлдэг. Тэгээ нэрийн дэлгүүрүүдийн ихэнх нь бол үйлчлүүлэгч юм худалдаж аваад гарахт нь худалдагч нь касны зараас гарч ирээд тортой зөөлөгийг нь одоо гараас гарт дамжуулж өгөөд тэгээ талархсны илэрхийлэн бүх хийдэг. Амралт буудал зэрэг газруудад мөн заавал ёслол төгөлдөр ухтаж өгдөг. 4 жилийн өмнө төгсөөний гэр ресортт ажилладаг байсан. Тэгээд тэнд дахад ирсэн зочноо бүгдээр үүдэн дээрээ гарч ирээд үдэж өгдөг тийм ёстой. Дингэхдээ бүгдээрээ инээгээд гараа даллаад баяртай баярлаа. Бас нэг гол зүйл нь одоо үйлчлэгний байгууллагын ажилтнууд заавал үйлчлүүлэгчтэйгээ хүндэтгэлийн хэлээр ярьдаг. Одоо манай Монголч гэсэндээ уг нь маш гоё хүндэтгэлийн хэллэг байдаг тийм. За тэгээ бас нэг зүйл нь болохоор Япон ер нь бол аялал жуулчлал маш өндөр хөгжсөн орон ч гэсэндээ хүмүүсийг гайхшруулдаг, хүмүүсийг татдаг нэг зүйл нь бол Японд тип өгдөг соёл бүр огт байдаггүй. Бараг загнуулж байгаад би одоо тип авлаа ч гэсэндээ тэрийгээ өөрөө хизээч хувьдаа авч болдоггүй. Тэрийг одоо тэр дэлгүүрийн орлого болгодог гэсэн. Хоёрдугаарт нь өөртөө үйлчлэх үйлчилгээнүүд. Японы дэлгүүрт бараагаа одоо өөрсдөө уншуулад төлбөрөө өөрсдөө төлдөг үйлчлэгээ бол маш илбэг болсон байгаа. 24 цагийн дэлгүүрүүд болон хүнсний супермаркетуудад бол энэ үйлчлэгээг бол ер нь өдөр тутамдаа авж байгаа гэж хэлж болно. Өөрсдөө барааныхаа баркодыг уншуулад тэгээд төлбөрөө мөнгөөр вэ нү эсвэл одоо ямар нэгэн цахим мөнгөөр төлдөг. За мөн Uniqlo зэрэг зарим одоо нэрийн одоо брендинг барааны дэлгүүрүүд энэ үйлчлэгээ рүү одоо шилжиж эхэлсэн байгаа. Мөн дэлгүүр зүтгэр явж байхдаа авсан барааныхаа баркодыг нь шууд тэр дор нь уншуулад гарахтаа интернет банкараа дамжуулан төлбөрөө төлдөг. Scan and Go зэрэг үйлчлэгээнүүдийг өдөр тутамдаа хэрэглэж хэвшсэн байгаа. 3-дугаарт нь Японд хүүхдэд зориулсан зүйлс бүр маш их байдаг. Жишээлбэл би эрэгтэй хүүхдтэй эмэгтэй хүн аавгүйгээр ингээм хамт явж байгаа үед хүүхд минь бие засъя гэдэг. Тэнд одоо хүүхдийн нь байхгүй бол би өөрөө бие засахдаа одоо эмэгтэй нойл руу авч орно. Харин Японы ихэнх нойлуудад эмэгтэй нойл дотор одоо жоохон эрэгтэй хүүхдэд зориулсан юм босоо нойл байдаг. Мөн том хүний ариун цэврийн өрөөнд ч гэсэндээ хүүхдийн нуруун таарсан юм жижигхэн гар угаалгын хэсэг ихшлэн байдаг. Мөн хүүхдийн тусгай бизнес хөрөнүүд бол томоохон дэлгүүр худалдааны төв үйлчлэгээний газруудад бол бүр зайлшгүй байдаг. Тэгээ хоолны газар одоо ресторануудад ч юм уу ороход хүүхдийн меню бас ихвчлэн байдаг. Ер нь байхгүй нь гэдэг ховор шүү. Тэгээд хүүхдийн сандалгүй газар гэж байхгүй. Хүүхэд хэрвээ ямар нэгэн байдлаар худалдагч үйлчлэгээний ажилтнтай холбоо тогтоохыг хүсээд одоо сайн уу ч юм уу, баяртай ч юм уу, тиймэрхүү юм хэлэх юм бол одоо худалдагч болон үйлчлэгээний ажилтнууд заавал эргээр эргээд хариу өгөх ёстой байдаг. Дөрөвдүгээрт нь сургууль цэцэрлэгийн багш нартай хизээч одоо эцэг эхчүүд хувийн холбоо тогтоодоггүй. Багшийн гар утасны дугаар болон ар гэрийн одоо амьдрал ахуйн талаар бид нар мэдэх ямар ч боломж байхгүй. Хэрвээ багштай холбогдохыг хүсэх юм бол сургуулийн утасны одоо дугаараар эсвэл өөрсдөө хүүхдээ авах гэж одоо сургууль цэцэрлэг дээр нь очихдоо холбоо барьж ярилцах боломжтой. Багш нарт мөн хизээч хувийн зүгээсээ ганцаараа бэлэг сэлт өгөх талархлын юм өгөх боломжгүй. Энэ нь одоо Японы хуулиар бол шууд хавхуул тооцогддог. Ер нь бол ганц шоколад байсан ч гэсэндээ хориотой байдаг. Өгөх юм бол өөрөө ер нь бол би маш эвгүй байдалд орно гэсэн үг. Эсвэл одоо бүр сургуулаа төгсөөд явах гэж байгаа ч юм уу, цэцэрлэгээсээ шилжээд одоо тэр хүмүүстэй бараг ахиж уулзахгүй, ахиж одоо тийм ямар нэгэн байдлаар хамтран ажиллахгүй болсон тохиолдолд одоо багш нь сургууль нь өөрөө зөвшөөрж явах юм бол багшаад ямар нэгэн гарын бэлэг өгөх боломжтой байдаг ч гэсэндээ ер нь л хэцүү. Эсвэргээрээ энэ нь одоо багш нар ч гэсэндээ маш эерэг үрдөнтэй байдаг. Яагаад гэх юм бол одоо багшийн сул чөлөө цагаар эцэг эхчүүд нь уцтаж одоо заваа хүүхдийнхаа талаар ярих ч юм уу, эсвэл одоо марцсан сансан юм аа лавлаж асуух гэх мэтэр тэр хүнд одоо ямар ч чөлөө цаг гаргах
гүйгээр ингээд уцтаад ах юм бол маш хэцүү байдаг. Тийм учраас одоо багш яг хичээлийн энэ цагаар хичээлдээ анхаарлаа хандуулаад бусад цагт нь одоо өөртөө болон гэр бүл өрөө хөгцтэй эсвэл залуу хүн бол одоо хувийнхаа хөгжилдээ анхаарлаа хандуулах боломжтой болж байгаа гэсэн. 5 дугаарт нь хүүхдийн эмчилгээ им 100% үнгүй байдаг. Гэхдээ аав ээж нь мэдээж эрүүл мэндийн даатгалтад хамрагддаг, эрүүл мэндийн даатгалаа төлдөг. 6 хүртэлх насны хүүхдүүд одоо Японы бүх төрлийн эмнэлгийн болон одоо им тос зэрэг одоо авах төр үйлчилгээнүүдэд үнгүй хамрагддаг гэсэн. Гэхдээ томоохон одоо хагалгаа зэрэг арай хүндөвтөр өвчнүүдийн үед болохоор аав ээжүүд нь нийт зардлынх нь 20% орчмыг нь даагаад ах шиг байгаа. Тухайлах юм бол одоо өнгөрсөн жил манай хүү нэг унтуулгатай хагалгаанд орсон. Энэ унтуулгатай хагалгаанд орохдоо 2 шөнө 3 өдрийг эмнэлэгээр өнгөрүүлээд за тий хагалгаа одоо бусад одоо унтуулах одоо тарай мараа гэдэг ч юм уу те бас нэлээд их зардал гарахаар юм байсан. Тэндээ тэгээд одоо өглөө өдөр оройн хоол гэх мэт бүгдийг нь ол авж байгаа. Ингээд 3 өдрийн дараа гарахдаа бид нэр төлбөр төлөх биелээ үзэхэд бол 3 сим орчин буюу за Монгол мөнгөөр нэг 75,000 төгрөг орчин болсон байсан. Энэ бол бүр маш бага мөнгө байхгүй юу? Хүүе унлаа миний хүү. Дээрээс нь ананд маань ер нь төрсэн цагаас яттистэй байсан. Тэгээд яттистэйг нь одоо бүр багаас нь ахуулаад эмчилхийн тулд одоо хасар масар дэгүрэн бүр зөндөөх гардаг байсан. Тэгээд Монгол дахтаа бид нэр яваагүй эмлэг гэж байхгүй хамгийн сайн эмлэг гэсэн юу сайн гэсэн тэр бүх газраар нь явдаг. Тэгээд эмлэгт очих тоолондоо эмчилгээний төлбөр эмчид үзүүлсэн одоо төлбөр болон тосных нь мөнгө нэг удаагийнх тарил баг 100-150 өгөөл гарч ирдэг гэсэн. Одоо энд бол бид нэр эмлэгтэй үзүүлэхтэй өнгөө үзүүлээд тосон өнгөө аваа гараад ирдэг. Одоо баг сургуулаасаа бол хөнгөлтийн журам нэрээ өөрчлөгддөг гэж сонсон. За тэгээд энд одоо эрүүл мэндийн үйлчлэгээтэй холбоотой бас нэгэн сонирхолтой зүйл бол Японд хувийн болон улсын эмнэлэгт хаанч үзүүлсэн гэсэн эрүүл мэндийн даатгалаа ашиглах боломжтой байдаг. Зургаад нь юма гэлээ гэхэд олж авах магадлал 90%тай ер нь заа нэг. За 80% юм уу? За ер нь уцаа, төрөвчээ, бичиг баримтаа, шүхрээ, барьж авсан тороо, цүнхээр нь юугаач алгуулсан байсан гэсэн олж авах магадлал маш өндөр байдаг. Шүхэр гих мэт зүйлсийг ер нь гэхдээ хүмүүс олж авах цаг зав нь хайран байдаг учраас тэр чигт нь хайчихдаг. Би гэхдээ ер нь байн гочдаг нэг галтрагны бодол дээр шүхрээ мартаж үлдээгээ явж үзчихсэн. Дараа нь очихдаа асуухад яг хэдний өдрийн хэдэн цагт яг аль суудлын хажууд мартаж явсан бэ гэж асуугаа. Тэгээ яг мэдээлэл нь одоо зүрхгүй байсан учраас миний шүхрийг буцаага надад өгчээсэн. А бичиг баримт утасны тухайд хүмүүс ихэвчлэн гар өрхгүй тэр чигт нь орхидог. Эсвэл тэр хавийн хамгийн ойрхон байгаа үйлчилгээний ажилтанд хөргөж өгдөг. Би бас салан байгаа шигтэй. Нэг удаа нөгөө энд чинь өөрөө өөртөө үйлчилдэг касан дээр нь зогсоод бараагаа уншуулад ингээд зогсож байхдаа утсаа яг тэр касан дээр нь ингээд үлдэг явцсан. Тэгээд утсаа нэг оролдох шаардлагагүй байсан учраас тэгээд байж байж байгаа нэг 20 минутын дараа утсаа шалах гэсэн чинь байхгүй болохоор нь буцаа дэлгүүр дээр оцсон. Тэгсэн чинь тэр 20 минутын дотор миний утсыг хажуудлын цагдаагийн газар авчиж хөргөөд өгсөн. Тэгээд цагдаагийн газараас би утсаа буцааж авчихсан. Мөнийг удаа банкныхаа картыг дөнгөж чинээр авцсан байхдаа өдөвчүүлж амжааг байхдаа алгуулгдсан байсан айгүй сонь ерөөсөө хэрэглээгүй хэрэглэгч одоо боломж байхгүйсэн үед аваад алгуулгдсан. Тэрийг мдээгүй цагдаагийн газараас манай гэрийн хаягаар захиа ирсэн. Тэгээ тэр захиаг нь үтсэн чинь ингээ банкныхаа картыг алгуулгдсан гэдэг. Би бүр үгүй энэ хүн андуурсан билгүй дээ. Би юу гэж банкныхаа картыг алгуулгах гэдэгс чинь үнэхээр байгаагүй. Тэгээ баг би өөрөө алгуулгдсанаа мэдхээс өмнө алгуулжэний цагдаагийн газар дээр миний карт очоод над дээр ингээ мэдэгдлэрж байгаа байхгүй. Гэтэ манай найз охин саяан ингээ хамаг бичиг баримтуудаа бүгдийг нь ингээ алгуулгачаад тэгээ за тэгээд Япон эмч олдон даа гэж бодоод нэлээд удаан хүлээсэн чинь олтоогүй. Тэгээд бүгдийн нэхэ шинээр авахар одоо эхэл ажиллаа эхлүүлж байгаа гэж хэлсэн. Далаад нь мэдээж дараалж зогсох. Хаанч утсан гэсэн японочдод одоо ингээд сайн уучралтгаараа би бинийгээ хүндэлтгээрээ зай барьдаг гэдгээрээ алдартай гэж үздэг. Энийг нь гэхдээ хүүхдүүдэд бүр цэцэрлэгт байхаас нь ахуулаад зааж өгдөг. Яаж зааж өгдөг гэх юм бол хүүхдүүд юм чинь мэдээж одоо нэг номон дээр ч юм уу нэг тоглоомн дээр ингээд зэрэг тоглох гээд би бийтэйгээ барьцдаг. Яг энэ үед нь багш нь дараалж зогсох гэдгийг ингээд зааж өгдөг. Жишээлх юм бол бүгдээрээ одоо савлуур дээр суух гад уурлаад хоорондоо хэрэлдэж байгаа юм л да. Яг энэ үед нь багш нь ингээд захийн хамгийн төрүүлж үрж ирсэн. Яг ингээд дараалал зогсоо гэд ингээд зааж өгж байгааг нь би харж исэн. Тэгээ ананд ч гэсэндээ надад одоо за дараалалаа шүү гэд надад өөрт мэн ингээд хэлж өгдөг байхгүй юу. Ингээд одоо Япон хүмүүс хүүхдүүдээ бүр хар багаас нь ATM дээр за банкнд хоолны газарт хаанч байсан гэсэн одоо дараалах соёлыг нь суулгаж өгдөг гэсэн байна. За 8 дугаарт нь хүүхдийн тоглоомын талбай.
За Японоос чинь 125 сая гаруй хүн амтай нутаг дэвсгэрийн хэмжээгээр манай улсыг бодох юм бол баг 7 байж штэ. 7-ийн тавин те. Нутаг дэвсгэрийн хэмжээгээр манайхаас баг 4 дахин бага хэмжээтэй. Энэ 4 дахин бага хэмжээтэй нутгийнх нь бас тодорхой хувь нь өндөр уулттай хүн амьдрах боломжгүй устай хэсэг байгаа. Ингээд одоо бүгнэрч амьдарч байгаа мөртлөө баг 1-2 км тутамд хүүхдийн тоглоомын талбай байдаг. Хүүхдийн тоглоомын талбай гэхээр ингээд өөртөө бүүн лаглаг гоё тоглоомтой тим биш зүгээр ингээд манай хажуудлын талбай жишээ нь юу ч ямар ч тоглоом байхгүй. Тэгтээ энэ дээр нь хүүхдүүд хуржрээд одоо хөл дөрж байгаа хүүхдүүд хуржрээд алхаад явах боломжтой салхиланга тий. Араа том хүүхдүүд нь хуржрээд төлбөмбөгө тоглох боломжтой. За тэгэл бейсбол аав ээж тэгээ тоглож байгаа хүүхдүүд байна. Дээс аав ээж тэгээ тоглож байгаа хүүхдүүд байна. Хуржрээд одоо онцгой нисгээ тоглож байгаа хүүхдүүд байна. Энд чинь бол ингээд юу бол юу тоглож болж байгаа байхгүй. Тэнгуута өндөр настай хүмүүс бүр өглөө эрт инжэн ингээд хамтдаа нөгөө йогийн дасгал хийдэг шиг янз бүрийн дасгалууд энэ тоглоом тоглоно. Ингээд ийм тоглоомын талбайнууд ер нь маш их байдаг. Тэгээд энэс гадна ерөнхийдөө стандарт Япон хүүхдэд зориулсан тал байна. Хевчлэн голсоор, савлуур хүүхдүүд гүдэг тийм томоохон хэсэг болон элсний хэсэг, гар угаах устай хэсэг, бие засах өрөөтэй байх нь элбэг байдаг. Дөрөвт нь оройн 9 цагаас хойшоо ер нь ал нам гүм болдог. Дээд доод айл болон гадаа гудамд 9 цагаас хойшоо хүмүүс чанга чанга ярих, ер нь баг холхох нь ховорлцдог. Залуус